Сайн мэдсэн хүмүүс ийм удаан юм бичдэг юм шиг тийм. Цай тавуу тавсан цай. Ин бэбу бэбэн. Цай ши. Зүгээр тавсан. Тавсан. Би шинсэн. За. Юу тэн? Наад бүхчтэй. Yes. Оо, зөв бүхчтэй. Аха. Зэв хоёр сав сав нүсэл. Зэв гол лажиг лажиг бус. Я тепло. А уж так. Усмит. Итни савхансын. Эв таг. Шорон гэж аа. А суу. Ха. За тэр зурга. Аа, тохтуу кимот. Ду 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 ла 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 ла. Аа, яа, гоё юу? Яа, шин. За, сэвс дата. Авлаг болсон. Зевс нэ мацг. Би тэний бурхан ч нэ. Би тэний бурхан ч нэ. Чи миний бурхан ша. Чамца. Зевс юш цаа. За хоёулаа цаа. Ват? Жигтээ зурчлаа. Жихээ хоорох чи шт. За дээр сану. Би шат. Мажиг. Хасуу. Дээс гэж ам. Рац гэж гэж ам. За цмиг. Бүжгэлс гэж ла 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 ла. Хасуу гэж юм. Миний нэгтэй таах юм. Минийх ч бас. Яах юм бэ? Сүүлд нь шүгсэн. Энэ үргэх юм байна. Бабай. Yes, гэсэн чи юу? За, сэв залны. What? Аа. Амхса. Аа, том. Си. Сүд чи. Яни. Со. Ани дэ тавья. За. Дэ тавья. За сүр. За то тем. Одоо аа. А мэдээ тэхгүй юм. За яа за. А. И. У. А яах вэ? Яа. Яа.
Аран дүү. Ямар нэгэн тест. Оо дүү. What color is that? Энэ яах вэ? What color is what? Нет, что не хватает. Я бы их съедал. Узан ногон шат, узан ногон да таки шат. Да, рандер комса. Катра ставлю сюда. Ты у меня тише. А ты тише. Я. И. Guys, it's going to be my thing. Let's be cut. It's me. Melon. Melon, yeah. Ни сав. Ни газар суу яг яаж вэ? Ни дош яг. Яг байна. Тэр их юм байна. Тэр их юм байна. Тэр их Дай чим аван тат. А дайш ти зэт. Тэнгэр галат галан шүтэн. Сав бах. Я гоо за бискут ийм. Я
За дэмэж стэг болоо. Байхаас айдаг юм шиг юм байна. Давчугаад зайн байхаас. Яг яагаад ч нэг. Өчигдөө. Давчугаад байхад угаасаа юм зүйл хийж чадахгүй амар тэр. Яа юу? Сан гэдэг чинь гэдэг шиг юм шин. Мучик би, я. Мучик би, дай чая. Мучик би, хочу та. Ну дай мне что-нибудь, мне там.